газар хуралдаж бас тодорхой хэд хэдэн шийдвэрүүдийг гаргалаа тийм ээ. За ямар ч тач 1-р сарын 11-ний өдрийг хүртэл бүх нийтийн хүлээрээ хад нэг 5 хоног сонгоцглаа. Аж ахуйн нэгж байгууллагуудад хүлээлт байгаад байна л та тийм 1-р сарын 11-ээс одоо ямар ямар үйл ажиллагаа явуулдаг байгууллагууд ажиллаж эхлэх болчих гэдэг юм уу тийм ээ. Гэтэл ингээд одоо өнөөдөр болж байгаа өчигдөр болж байгаа процессуудыг бодоод үзэнгүүт бас халдварын тархалт нэмэгдсээр л байна. Яах вэ гэдэг нэг тийм эргэлзээтэй л цаг үе байгаад тах шиг байна тийм ээ. Та бүхэн маань хэрхэн ямар төлөвлөлттэйгээр ажиллаж байна? За одоо жишээлээ саяны энэ ачтын эмнэлгийн үйл явдал бол ингээд бас л гинт тооцоологгүй ингээд тохиолдол бий болоод эхэллээ шүү дээ. Тэгэхээр төсөлөлийг илүү хүндрүүлж байна. За нэгд өдөр нөө засгийн газрын хуралдаанаа гаргаж байгаа шийдвэрийн үед бол энэ нөхцөл байдал үүсч бий болоогүй байсан. Тэгэхээр хуучин илэрсэн байгаа боломтынхаа нөхцөл байдлыг хараад дараагийн 1-5 хоног сунгаад тэгээд дараагийнх нь нөхцөл байдлыг илүү одоо төлөвлөх аль бидний үйл ажиллагааны төлөвлөгөөний хөлбөрөөд байгаа байхгүй. Илрээ сулруулах. Эсвэл одоо нөхцөл байдлыг хэвээрэн цааш авч явах. Эсвэл магадгүй чангадах ч байх юм тий. Алийг сонгох сонголтын тэр хөлбөрөөдөө бид нэрх хэд хоногийнхаа одоо чинь нөгөө бидний тусгаарлалтанд байгаа иргэдийнхаа нөхцөл байдал. За тэгээд хяналтанд байгаа иргэдийн нөхцөл байдал. А тэдрээс одоо илдэв шинж тэмдэг илэрхээр байна уу? За магадгүй тусгаарлах хяналтанд байгаагүй иргэдээс бас яг сайн нэг шиг иймэрхүү байдлаар нөхцөл байдал үүсэх нь үү гэдэг иймэрхүү тандалтын хугацаа авч идэл одоо дахиад нэг иймэрхүү байдал бий боллоо. Тийм. Гэхдээ а шинээр одоо халдвар авсан нөхцөл бий боллоо гэнгүүтэл шууд ингээл арга хэмжээ шангатаал ингээд явах биш. Энэ чинь тухайн голомтын хэр одоо аюултай байсан байна. А аль төвшнгөөс эхэлсэн байна. Их сурулж их хөнгөсөр хаанаас байна гэдгээс шалтгаалж бас одоо энэ нөгөө мөшгөх үйл ажиллагаанууд явагдаж байгаа. Үүний үр дүнгээр бид нар 1-7 хоногт ерөнхийдөө ямар нөхцөл байдал бий болох вэ гэдгийг аль тухайд төрүүлж иргэддээ аж ахуйн нэгжүүдэд бид нар мэдээлэл тий а зөвхөн ер нь хин хин аль талдаа аль болохоор хөл өрөөнийхөө энэ дэгэлмийг одоо зохицтой төвшөнд барьж бизнесийн үйл ажиллагааг иргэдийн орлого олох энэ нөхцөл байдлыг олдог төвшөнд байдаг төвшөнд нь байхыг аль аль нь хүсэж байна. А нөхцөл байдал маань бас яаж ирэх нь яг одоогор бол яг таны хэлдэг бас эгзэгтэй нөхцөл байдалтай л байна. Одоо нэг ийм зүйл сошиал орчин давалгаатай байна л та. Ялангуяа бас бизнес эрхлэгчдийн зүгээс гаргаж байгаа санал юм шиг байгаа. Өөрсдийнх нь гэхдээ. Одоо болно. Одоо бид нар ингээд үнхээр хангалттай тэслээ. Хөл хорионд хангалттай байлаа. Бид нар вирус тэгээд дасан зохицоод амьдрья гэдэг байгаа байхгүй. А гэтэл яг үүний цаана ямар хор уршиг байх уу? Үүний ард ямар давхар байх уу гэдэг дээр нь бас тэр хүмүүсийн хувьд тооцоолол судалгаа хийх нь бас юу бол тийм ээ. Тэгэхээр одоо хэрэгцээ за яг ингээд тийм санал гаргаж байгаа бизнес эрхлэгчдийн ч юм уу үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүсийн саналаар вирус тэгээд дасан зохицоод ингээд үйл ажиллагаа явуулаа гэдэг магадгүй зүгээр ийм шийдвэр гарчих юм бол ард нь ямар эрсдэл байгаа вэ гэдэг дээр зүгээр энэ чинь одоо ингээд дасан зохицоод амьдрна гэдэг нэг шийдвэр гаргаад тэгэл сул хаях тийм шийдвэр айлч улсын засгийн газар хааж ийм арга хэмжээг авч хэрэгжүүлэхгүй харин тийм юм хэрэгтэй байгаа байхгүй тийм болохгүй шүү дээ. А зохицож амьдрах магадгүй одоо ингээд хайцангуй сул байдлаар иргэдийн өөртөө илүү хамгаалах нөхцөл байдлаар авч явах гэдэг нь а тэг чи имлгийн нөгөө нөх даац нөхцөл байдал тэгээд дархалтын байдал энэрээс шалтгаалж яаж одоо сул тавих уу ямар төвшин хоригдлын төвшин барих уу гэдгийг шийдэд байгаа. А тэгэхээр зүгээр одоо бодож байгаа шиг ингээд за одоо ингээд энэ магадгүй хяналтаас жоохон гарч яах эсвэл бол ингээд нилээх царахлаа одоо ингээд дасан зохицож амьдраа гэдээ ингээд төр зэрэг ямар нэгэн зохицуулт хийхээр орхих тийм юусе байхгүй шүү дээ. Энэ болгоны чинь ард цаана нь имлгийн даац тэгээд хэрвээ энэ тохиолдолд хичнээн өвчтөн өвдөхөө хүн өвдөхөө а тэр өвчтнийг авчраад эдгэх боломж нь эмчлэх тэр боломж нь эрүүл мэндийн даац ямар байна вэ гэдэг гэх мэт юм олон нөхцөл байдлуудыг үнэлжээж энэ хайцангуй жоохон сул хөл хөрөг арай жоохон суллах уугүй юу энэ төр гэдэг ийм шийдвэрүүд гарч байгаа. Тэгэж дасан зохицож амьдр гэж орхидог тийм тэнэг засгийн газар ус огт байж боломж байхгүй. А бидний хувьд ямар нөхцөл байдал хараад байна вэ гэхээр зэрэг за хайцангуй сул орхих юм бол мэдээж халдварын төвшин одоо эрдэмтдийн хэд хэдэн баг ажиллаад байгаа гэж байгаа. Тэдний маань одоо таамаглаж байгаа. Энэ таамаглал гэдэг маань яаж байгаа вэ гэхээр ерөнхийдөө төвөр судалгаа төвөр авч байгаа. За өнгөрсөн хугацаанд ингээд хөл хорионы дэглэмийн үед нэг өдөрт одоо жишээлбэл за тэгээ тэр хүний олон үедээ хайцчихсан үгүй юу гэдэг одоо төвөрлөж авч байгаа төвөр тохиол болгоны нөхцөл байдлыг аваад тэгээ тэр чинь нэг загварт оруулаад загвар гэдэг нь яг тэ эргээс тэгчтэй л үүдгээ одоо
хэдэн хүнд халдварлаж байсан бай дундчаар байд юм уу. Тэгээд тэгштэлд оруулаад тэгээд яг хоёр ерөнхийдөө хэрвээ хойд хорой тогтоох нөхцөлд нэг дундчаар иймэрхүү байдлаар гарч ирсэн байна. А хөл хорийн үед иймэрхүү байсан байна гэдгийг дундчлаад тэгээд за хэрвээ бид нар сая 14 хоногт хөл хорой тогтоогүй байсан бол гэдэг нь урд нь тогтоогүй байд авч ирсэн үеийн тэр халдварын хэмжээг ингээд нэг тооцоолоод ингээд гаргаад а хөл хорой тогтоосон үеийнхээ тооцоолт гаргахаар хоорондын зөрүү нь бол баг одоо бидний тэр судалгаанаас гарсан дүнгуудыг харах юм бол олон техникийн зөрөө гараад байгаа хгүй. А тэгэхээр энэ сул байдлаар өгөх юм бол 1000 өвчтөн өвтгөнэ. За одоо магадгүй өдрийн одоо үеийн 100 гараад ингээд өвтгөн. За ингээд өвтгөхөд маны эмнэлгийн нөхцөл байдал ямар байна гэдгийг хайсуулж хараад энэ бол болохооргүй байна гэдэг дүгнэлтийг хийж байгаа хгүй. Тэгээ энэ дүгнэлтэнд болохооргүй байна гингүүд хөл өрийн дэглэм тогтоох юм байна. Ийм төвшин гингүүд а нийслэлтэр за тэгвэл энэ төвшөнд барихад бид ямар арга хэмжээг авах вэ гэдэг иймэрхүү дарааллаар нөхцөл байдал маань яваад байгаа. Ямар нэгэн байдлаар хин нэг нь бизнесийн хөдөлгөөн эхлэхийгээд тэгээд сул орхимороо бид нар өөрсдөө хамгаална гэж хэлснээр нь орхиж болохгүй. Ягаад гэвэл ингэж орхих юм бол магадгүй тэр хүн өөрийгөө хамгаалах санхүүгийн одоо бие бялдрын физиологийн ийм боломжтой байж магадгүй. Гэтэл эрг доктор маань хамгаалах боломжгүй маш олон хэсэг байгаа учраас төр зэсэг бол энд гарцааргүй зохицуулт хийж тэр хэсгээ хамгаалж ингээд цогцтой төвшөнд барихаас арахгүй юм байдалтай байгаа. Тэгэхээр иргэдийн саналыг аав нөхцөл байдлаа хамтарч үйлдэл нь яг л нийт Монгол хүн болгоны иргэдийн асуудал учраас гэхдээ шинжилгээ ухааны үндэстэй эрүүл мэндийн мэрэгжлийн салбараас авсан чиглэлийг заавал баримтлах ёстой. Тийм л учиртай учраас бид энэ ажиллагаа л хийж байгаа. Гол нь яг одоо энэ хэрэгжүүлж байгаа ажил маань өөрөө нөгөө халдварыг хүрээг нь л хунах ийм зорилготой аваад байгаа. Ажил шууд тийм хөл хорой гэдэг зүйл байна. Яг аа гэтэл одоо яг нэг коронавирусын халдвар гэдэг зүйл чинь магадгүй яг нэг хүнтэй ингээд нэг хальт зөрөөд өнгөрөхөд хүртэл ингээд халдварлах боломжтой тийм ээ. Одоо жишээ нь өнөөдөр Их Британь 60 мянган тохиолдол бүртгэгдсэн байгаа байхгүй юу? Ерөөсө 24 цагийн дотор. Аа гэтэл манай эмнэлгийн даац одоо байгаа хэрэгцээ магадгүй цаашаад ингээд халдварын түвшин нэмэгдээд байх юм бол хэр одоо хүртээмжтэй байх уу? Аа дүүр болгон дээр бид нэр яаралтай тохиолдол тэгэл одоо жишээлбэл сонгийн нарийн дүүргийн энэ имлэг одоо нэгцэн имлэг гэхэд л 100 ор аа эрүүл мэндийн төв тэр имлэгт 200 ор эрүүл мэндийн төв дээр 100 ор гэдэг ингээд бүх дүүргүүд дээр дэлгэх орнууд болон одоо шаардлага гарсан үед нэмэлт байдлаар авахар ингээд зохицуултуудыг хийсэн байна. Аа тэр төвшин бол мэдээж Монгол улсын одоо яг нэг нөхцөл байдлаа бодох юм бол одоо хэдэн мянгаар нь 100 мянгаар нь 10 мянгаар нь аваад хөтүүлэх боломж таарах бол. Тэгэхээр тэр нэг гэрте имжлүүлээд гэрте хариугаа хүлээгээд гэрээ биеийнхээ нөхцөл байдлыг гэрте харснаад бай гэдэг юм чиглэл зам агаад өгөөд нэг чинь эн чинь бол мэдээж болдогсон бол бүх хүмүүсийн шанартай имжлэгт хөтүүлж байгаа гэдгийг тийм одоо нөхтнөө цоломж явуул тэгэл явна. А гэтэл тийм боломжгүй учраас гэрт нь айлхаа нөгөө эсвэргүүцэл сайтай тийм иргэдэ айлхахаар халдварыг магадгүй тухайн үед одоо тэр ихээр гимтэхгүйгээр хэрэв суур өвчин байхгүй бол идэгч тийм боломжтой байгаа учраас ингээд гэртэнд байлгах мэн тэр юм бусад арга хэмжээ рүү шилжиж чадаа. А өнөөдөр бол Монгол улсын хувьд бол Улаанбаатар хотын хувьд бол өвчин авсан бүх хүмүүсээ яг эмнэлгийн орчинд нь эмчлэх ийм үйл ажиллагааг л энэ тактик барьж байна. А одоо хэрэв бид нэр хөл өрийнхөө дэглэмийг энгийн хэлбэрлөөр ингээд шилжүүлвэл энэ нөхцөл байдлыг одоо урагшлах чадахгүй болно гэсэн үг. Гэтэл тэр дотор магадгүй эмнэлгийн тусламж авахаас өөр арга байхгүй иргэдийн тоо манай нийт эмнэлгийн даацаас хэтрэх ийм тохиолдол үүсэх магадaltaй байхгүй. Тэгэхээр нэгдүгээрт голомтыг илрүүлж түүнийг устгах, хоёрдугаарт голомтыг өргөн хүрээнд дэлгэхгүй байх гэдэг ийм зорилгын үүднээс л энэ хөл өрийн дэглэмийг бариад. А энэ барих үйл ажиллагааг бол дайлуулгаар нөгөө вакцины маань хүрэлцэн хангамж нэмэгдээд вакцины татаа авалт хийгээд иргэдийн аюулгүй байдлын түвшинд хүрэхтэл Монгол улс өнөөдөр эрүүл мэндийн салбарынхаа нөхцөл байдлыг тохируулад халдварыг нийтэд голомтлон ингэж ихээр тараахгүй байдлаар зохицуулах ийм л ийм л ажлыг хийхэд бол нийслэлийн зүгээс одоо мэдлэгийн байгууллагуудаас өгсөн заавар зөвлөмжийн дагуу хөл хорийн дэглэмийг иргэдтэй ингэж мөрдүүлэх ажлыг л зохион байгуулж байгаа. Онцгой комиссийн дарга Садотар өчигдөр уржигдэр штэ тийм ээ даваа гарагт яг нэг нэг мэдээлэл хийж явах та. За хэрэгцээ нөхцөл байдал өөрөөр ирэх юм бол одоо байгаагаас бүр илүү хатуу хөл хорой тогтоохыг бас үгүйсэхгүй ихлээр энэ дээр бас нэг тийм төлөвлөгөө байх шиг байна тийм ээ. Одоо бүх нийтийн бэлэн байдлын зэргээс илүү хатуу хөл хорой тогтооно гэхлээр яа гэсэн үг вэ? Магадгүй яг юм өндөрчлээл хүндэрнэ штэ. Хуулийн дагуу бол чи нөгөө онц байдал тогтоох энэ төр гэж юм байгаа штэ. Тийм тэгээд тэр нь одоо иргэдийн нэлээ төсөөлөд байгаа тэр тэгмиг зөксөлт гэдэг нүруга
гэдэг зүйл. Гэхдээ энэ бол маш хатуу хөл хорионы дэглэм шүү дээ. Одоо Улаанбаатар хотод мөрдөгдөж байгаа. Тухайлбал боловсролын байгууллага төвд ажиллахгүй шүү дээ. Сургууль цэцэрлэгтэй хөөгдүүд явж чадахгүй байна. Аа дэлгүүрх шиг байд. Одоо бараа бүтээгдэхүүний барааны дэлгүүрх шиг ажиллахгүй байна. Хоолны үйлчилгээнд ажиллахгүй байна. Энэ чинь бол хангалттай одоо ноцтой бөгөөд тэгээд дээр нь нэмээд хүнд одоо юу гэх юм хөл хорой байхгүй юу? Хатуу хөл хорой байхгүй юу? Тэгэхээр энэс илүү хатуу гэдэг бол мэдээж учруулах хохирлын хувьд ч гэсэн эдийн засаг талдаа болон бусад агуулгаараа бол маш хохирлтой байх учраас энэс хүндрүүлмээргүй байгаа. Энэ бол хангалттай хатуу хөл хорой шүү. Тэгээд иргэдийн бүр илүү хаамаар байна. Хэрвээ үнэхээр шаардлагагүй бол бид нэр заавал гудамжаа нэг хүн явуулахгүй байх нь хөл хорийн зорилго ус биш. Хөл хорийн зорилго нь халдвар дарахх боломжуудыг олноор дарахх боломжуудыг л хаах нь энэ хөл хорийн зорилго болохоос нүдэнд үзэг гудамжаар нэг ч хүн нүдэнд үзэгдэхгүй харагдахгүйгээр гэрт нь хорих нь хөл хорийн эцсийн зорилго биш байхгүй. Ямар нэгэн эрсдэлгүйгээр одоо ажил үүргээ гүйцэтгэх ийм боломж байх юм бол эн чинь энийг л бид нар мөрдөх ёстой. Тэрс хин нэгэн иргэний гэрт нь өсө таг хорж хөдөлгөөнгөө байлгах нь бол хөл хорийн зорилго биш шүү дээ. Хамгийн боломжийн хэлбэрээр нь бид нар халдвар дарахгүй байх нөхцөл болгоцоог би болох гэдэг нь хөл хорийн дэглэмийн гол зорилго байхгүй. Бас нэг яг иргэдийн донд асуулт болоод байгаа зүйл нь за өнгөрсөн 14 оны хугацаанд хөл хорионд тэр зэрэг бас хэрхэн яаж ажиллаа? Одоо ингээд 5 хүнээс сонгочих чагаа тийм энэ 5 хүний хугацаанд яаж ажиллах гэдэг ийм төлөвлөгөө өнтер гэж байдığım уу тэр төлөвлөгөөг ерөөсө танилцуулахгүй маач гэдэг юм уу? Бас иймэрхүү асуудлууд яригдаад байгаа л та. Тэгэхээр мэдээж бас энэ тодорхой хоног заагаад хугацаа хилж байна гэдэг чинь бас төлөвлөгөөтэй ажил бол цаан байгаал баг тийм ээ. Яг одоо хариу үйлдэлийн одоо хариу арга хэмжээний төлөвлөгөөгээд энэ ковид одоо жишээлбэл ямар ч арга хэмжээний үед бүх нийтэд хамарсан гамшиг одоо осол энэ төр болсон тохиолдолд онцгой байдлын зүгээс одоо газар хөдлөлт болох ч юм уу ийм тохиолдолд авах арга хэмжээний үлгэрчсэн төлөвлөгөө бүгдийг батлаад онцгой байдлын төвшөнд бус бүх байгууллагын төвшөнд энэ чинь батлаад ингээд бэлэн болгоцсон байд. Шаардлагатай тохиолдолд сугалж авч ирээд тэр үтэр үргэлжилсэн төлөвлөгөөг хэн нөхцөл байдлыг удирдах юм хэн штабын удирдах юм хэн яаралтай арга хэмжээг зохион байгуулах юм гээд ингээд тухайлбал ийм арга хэмжээнүүд дээр хийх ажлууд нь бүгд тэн дээр кодлогдоод бичигдээд хадгалагдсан байна. А гэхдээ тэр дотор нөхцөл байдал ла үнэлээд тэр төлөвлөгөөн дээр тодтол гэж нэмэлт өөрчлөлт хийгээл аваа юм. Ингээс арга хэмжээ яг тэгэхээр энэ өвчний цар хүрээ болоо нөхцөл байдлын талаар бүгдийн одоо нүдэндээ харсан юм шиг бичих боломж байхгүй учраас үлгэрчсэн төлөвлөгөө бай түүнд зориулсан хариу арга хэмжээний хувилбарууд гарна. Тэрнээс аль хувилбар нь илүү зохистой вэ гэдгийг тухайн үйл ажиллагаа удирдах байгаа удирдлагууд сонгож авч хэрэгжүүлнэ. Одоо нөхцөл байдал дээр яаж яних гэхээр өвчлөлийн байдал юм байна. Хэд хэдэн кластер байна. Кластер гэтэл өнөө ин сая яха шинээр жишээл имлэг дээр ингээд асуудал бий боллоо. Энэ тохиолдолд бид дараад нь бидэрт өгн бол одоо ингээд энэ саяны баян зүрх дүүргийн нэгдсэн имлэгийн тэр хавдлуудыг голомтыг аваад тэгээд хавдлуудыг тусгаарлаад тэгээд нөгөө нэг шинжилгээнд оруулаад за тэгээд ажиглах хэвээр хүмүүс маа нэг 10-аад хоногт нөхцөл байдал гайгүй болоод ингээд бид дараагийн хөвжүүрдээ сонгох чинь шүү дээ. Энийг хэвэр мэлтэл арай жоохон сулруулах гэдэг нь бидний урд авч исэн 18 байгууллагын одоо үйл ажиллагааг хориглоод бусдын чөлөөтэй байлгах хөлбөр байсан. За энэ тохиолдолд бид нэр автомашина яаж явуулах вэ? Арай жоох автомашины багсаг гэвэл дугаарыг хязгаарлалтанд оруулах ч байдığım. Урд нь бид нэр QR оруулдаг гэсэн бол дугаарыг хязгаарлалтанд оруулъя. За хоолны хөргөлтийн үйлчлэгийг бид нэр энд удаад сая бид нэр Монгол улсад одоо шил захичийн ажлын албан дээр хөргөлтийн үйлчлэгийг аль биесээр хоолны хөргөлтийн үйлчлэгийг гэдэг үйлчлэгийг эрхэлдэг компани байхгүй л байгаа юм байна. Яг аль биесээр байх вэ? Тийм манайхан хөргөлтийн үйлчлэг гэж яриад байгаа ихэнх үйлчлэгнүүд нь ихэнх нь гэж байгаа. Зарим нэг шуудангийн харилцаа холбооны зохицуулах хоронд бүрдгэлтэй хөргөлтийн үйлчлэгүүд байгаа. А тэдэн одоо чийлвэл дэлгүүрээс хүмүүс хөргөлтийн үйлчлэгээр бараа аваад ирнэ гэдэг. Хүнсний дэлгүүрээс. Гэтэл үүндээ тэр нь тэр жижиг хүнсний дэлгүүр ажиллаж байгаад өөрийнхөө одоо нэг дотор байгаа арай жоохон ажил нь хөнгөн байгаа ч юм уу. Эсвэл магадгүй 3 хүний бий болгоцсон. Тэр 3 нь байрныхаа тэр орчмынхаа ирээдүйд хүнсний бүтээгдэхүүнийг төхүүлж өгдөг үйлчлэгийг хөргөлтийн үйлчлэг гэдэг байхгүй. Гэтэл яг үүндээ тэр байгаа ажилт нь хөргөлтийн үйлчлэгийн ажилтан гэдэг үнэмлэх ч юм уу, тушаал ч юм уу, тэрийг авцсан зөвшөөрөл ч юм уу, түүнд мөрдөх стандарт байхгүй. Тэгээд яалтай байлаа бид стандартын бий болох ажлыг зохион байгуулад ингээд энэ маань ерөнхийдөө ингээд төрлийн төвшөнд бий болцоод ингээд мөрдөж чинь. Тэгэхээр бид нэр хөргөлтийн үйлчлэгийг тодорхой хэмжээнд үлэн зөвшөөрөе. Энэ бол тухайн нөхцөл байдлыг гаргаж байгаа шийдвэр шүү дээ. Ийм байсан. А яг энэний өмнө сая бол ерөнхийдөө энэ ачтан имлэгийн асуудал гарлаа. Гэхдээ бид энийг нөхцөл байдлыг аваад үнэлээд одоо урдны гаргаж ирсэн төлөвлөгөөн дээрээ ямар байдлаар нэмэлт өөрчлөлт хийж
одоо уйлдуулахыг гэдгээ одоо яригдж байна. Тэгэл энийг хэрэгтэй мэдээлэн за ийм уйлдвар байна. Энэ нь бол одоо хоёр дахь ангийн одоо ногоон арай жоохон улбар улаан антер гэдэг 3 4 ангиллын зэрэглэлээ шүү дээ одоо яхаад. Тийм энэ хэлбэрлүү шилжгэн энэ тохиолдолд нөгөө ярьжсэн тедэн байгууллага нь ажиллана. А одоо энэ тохиолдолд баар ресторан энэ төвшөнд ажиллана, зоогийн газрууд ингэж ажиллана. Тэгээ үүндээр бид нар нэмэлтээр сурж байгаа зүйлүүд шүү дээ одоо шил хөргөлтийн үйлчилгээ. За хөргөлтийн үйлчилгээ бид нар ийм төвшөнд ажилуулна, таксиг ингэж ажилуулна гэдэг энэ хөлбөрүүдраа бид шилж чинь. Тэгээ энэ л энийг л бид нар төлөлгөө одоо ирд маань бас энэ талаар хайцан ойлголттой болж эхэлж байна. Одоо бүх нийтийн хөл хорой тогтоосон энэ үед иргэдийн ухамсартай холбоотой гарч байгаа хүндрэлүүд юу вэ? А энэ дээр нэг зүйлийг тодтогч хэлэх хэрэгтэй зүгээр. Монгол хүн л одоо ингээл юм зөрчихгүй л ингээд яддаг юм биш. Дэлхийн бүх одоо улс орнд энэ тохиолдол байна гэдэг нь бид бүгд ч гэсэн харж байгаа. Ингээ гаргахч бол мэдээж хүмүүс ийм хүмүүс гарч ирнэ. Зарим нэг магадгүй эсэргүүцэж жагсаач хүн гарч ирэх үүсэхгүй. Америк зөндөө жагсаад л тэгэл тэр нь газар аваг бол байсан. Тэгээд дархалт нь маш өндөр болоод тэгэл иймэрхүү болсны бүгд л харж исэн. Бусад улс орнууд ч гэсэн иймэрхүү зөвш юм гарсан шүү дээ. Тэр Монгол хүнийлч зөвхөн дан одоо ийм зан төлөв биш. Гэхдээ энийг яаж исэн гэхлээр болохгүй юм гэдгийн төр засгийн тэр зохицуулдаг байгууллагууд нь яг бид нар шиг хилээл байна. Болохгүй байна. Битий ингээч ээ, битий дүрм зөрчөөд ээ гэдгийг дүрм зөрчиж байгаа хүмүүс байна. Дүрм зөрчихгүй зөрчиж байгаа хүмүүс ч байдаг. Энэ бол бүхэл хүн төрөлхтний түүхэнд байж л байсан зүйл. Аа төрийн зүгээс хатуу арга гэж шаардлага тавих нь тавина, учралж хэлэх үедээ учралж хэлнэ. А сурчилж иргэдэд ойлгох үедээ ойлгуулна, арга хэмжээ авах үедээ аав. Энэ бүхэл улс орнд байдаг зүйл. Үүн жишээлээ төрийн байгууллага бидний зүгээс тухайн үед гаргаж байгаа одоо болохгүй юм шүү гэдгийг нь одоо тэр арга хэмжээ аван шүү гэдгээ тэгж хэлэх үедээ хэлнэ, учралж хэлэх үедээ хэлнэ. А үүнийг бид нар огт мдэггүй байгаад ч юм уу, огт өмлөөгөө байгаад яриа ч юм уу бид нар хоойин байдлаас ууралж унтуузаад ингэж байгаа юм байхгүй, тэгж ирэх байхгүй. Яг тэгэхээр энийг зөвхөн хуулийн дагуу зохион байгуулах үүргэн төрд байгаа. Төрийн албан хаагч бидэрт байгаа. Бид аль болох иргэдтэй хөнгөл одоо хөнгөн шуурхай байдлаар энэ асуулыг ойлгуулах ёстой. А гэхдээ иргэнд төрөөс гаргаж байгаа дүрм журмыг биелүүлэх үүрэгтэй. Энийг биелүүлэхгүй бол тодорхой хуулийн заасан дагуу арга хэмжээг авах ёстой, авахлах ёстой. Тэгэл энэ дүрм, энэ тоглоомын дүрм байна шүү дээ. Энэ дүрмийнхаа үрийн төлөө үйл ажиллагаа явуулна. Тий. Энэ нөгөө зөрчлөлттэй холбоотой мэдээлэл байна уу танд? Одоо нөгөө шагаар шинэрэн цагаан. Энэ арх дарсны худалт, арх дарсны зөвшөөрлөгийн худалдаатай холбоотой нэг ялангуяа спиртийн агуулмжтай бүтээгдэхүүний бүтэн хоригдсан байгаа үед асуурал зөрчлүүд гарсан. Тэгээ энэ зөрчлүүдийг бол тухайн тохиолдлын үед нь бид нэр одоо нэгдсэн арга хэмжээ зохион байгуулалт тасан зохицуулах ажлуудыг нэлийн өргөн хүрээтэй хийсэн. За сая спиртийн өндөр агуулмжтайгаас агуулмжтай биш бүтээгдэхүүнүүдийг зөвшөөрсөн. Өөрөлдөл 18-аас доош агуулмжтай бүтээгдэхүүнийг зөвшөөрсний дараа харьцангуй гайгүй төвшөнд байна. Гэхдээ өндөр агуулмжтай бүтээгдэхүүнийг одоо борлуу дамлан борлуулах ийм ажлуудтай цагдаагийн байгууллагын зүгээс анхаарч тэмцэж байна. Тийм. А энэ бол нэгдүгээр зэрэг гаргасан дүрм журмыг заавал иргэд биелүүлэх үүрэгтэй учраас хоёрдоор бас үнийг дагсан янз бүрийн одоо хууль бус үйллүүд тэгээд дээр нь нэмээд арх дарсны энэ бүтээгдэхүүнийг хууль бусын борлуутыг дагнаад нөгөө олуулаад цуглах өвчин тархах нөхцөл байдлыг бий болгох ийм хор уршгууд байгаад байгаа учраас үүнтэй бол цагдаагийн байгууллагын зүгээс тэмцэж байна. Гэхдээ сүүлийн өдрүүдэд бол хайцангуй багассан. Тэр нь бол яг нэг өдөр тутам авж байгаа цагдаагийн байгууллагын мэдээллүүдээс бол бидэнд ирж байгаа. Энэ мэдээлэл бол энд өдөр тутмаараа бид нэр авч түүн дээр л дүгнэлт хийж байгаа. Жишээлбэл одоо юу гэдэг шуурхай штаб дээр өдөрт одоо нэг 800 санал ирдэг байсан бол одоо өнөөдрийн байдлаар нэг 340-50 санал ирдэг болох ч юм. Яг тухайн тохиолдолд нөгөө асуудлуудыг нь хариулт хийгээд ингээд яваад хахаар ингээд нөгөө ингэж маань мэдээлэлтэй болоод байнга ирж байгаа тэр дуудлага мэдээллүүд нь бол хайцангуй багасч байгаа жишээ нэг иймэрхүү байдалтай байна. Тий. Одоо за жишээ нь өнөөдрийн тухайд 41 тохиолдол мэдлээ шүү дээ тийм ээ. Ингээд одоо зөвхөн угаасаа яг 28 сарын халдварын тархалтыг бол ингэж таамаглахад хэцүү. Одоо байгаа нөхцөл байдлыг юу гэж харж байна? Аа хэд гарах магадaltaй гэдэг нь бол баг ерөнхийдөө одоо тухайн голомтлж гарч байгаа нөхцөл байдлаас шалтгаал баг таамаглагдах төвшөнд байгаа. Яг тэгэхээр одоо энэ ачтан нэмэлгийн ажилтнууд ихэд 100 гаруй 110-аад ажилтан ажилтгстэй асуудал босч ирж байгаа. Эмнэлгийн хугацаанд тийм ажилтан ажилтгсаа тэгэл ингээд дам өрийн хавтал за тэгээ зөвхөн эмнэлгийн үйлчлэгээ авсан хэвцэн иргэдгээл 400 гаруй иргэдэд асуудал орж ирж байна. Урд нь туршлагаас ингээд харахад за нэг иймэрхүү төвшний ойрын төвшний хавтал авсан ийм хүмүүсийг тусгаарлалтын төвшөнд барихад за нэг ерөнхийдөө иймэрхүү
байдлаар өвчин гээлэрнэ. Энэ бол тэт хоног дээр. За 4 5 хоног дээр өвчний илрэл тэр тэр хамгийн өндөр байна. Тэр энэ бага иргэдийн одоо магадгүй 40% нь эрүүл мэндийн нарийн байгууллагад баг одоо таамаглах төвшөндө очсон байгаа. Тэт хоног дээр хамгийн өндөр үзүүлэлт гарна. За ингээ 10 хоног руу орохоор багасна. Тэгээ энэ голомт ерөнхийдөө ингээд бусад газруудаар голомтлж гарсан шинж тэмдгүүд нь ингээд ерөнхийн бидний явсан өнөө дам ажилтан байгаа гэдэг юм ингээд байхгүй болон тэгээ энэ бол ерөнхийд нь ингээд энэ голомт шинээр хэрвээ ямар нэгэн байдлаар иргэд маань нөгөө ойрын болон бусад дам хавдлуудаа яг тодорхой алдаа мадахгүй мэдүүлсэн бол дараалагч болж байгаа. Ер нь бол энэ хавдлуудад яадаг гэхээр тэр хавдлуудаа эсвэл муу дарагдуулах эсвэл мартах санахгүй байх энэ тохиолдлуудаас тэр нь сул үлдээд голомтлж гараад л авахгүй да. А хэрвээ яг тэр хүний тэр бүртгэлийн бүрэн бүтэн байсан бол одоо манай бас л мэдээлэл технологийн хөгжилтэй асуудал. Тэр одоо хамралтын иргэний хаан хаан хідэн цагт авсан үнийн бүгд мэдээлэл байдгүй бидний бүгдийн дараад ингээ үлдчихэ. А тийм боломж нь байхгүй учраас магадгүй санамсаргүйгээр нөгөө зарим нэг хүнийхээ хавьтагчдынхаа мэдээллийг дутуу өгсөнс болол ийм их нөхцөл байдлыг үлдчихэд байхгүй. Тэгээ тэр нэг иргэн үлдчих хэлэн болов эн чинь баг геометр прогрессор ингээд явчихдаг. Дархны нөхцөл байдлыг яриад байгаа. Би энэ дээр бас дархны нөхцөл байдлыг 2 өдөр хаагаад ингээд шинжилгээ аваад гээд. Аа, дархан бол одоо 20 мянган өрхийн асуудал яригдчихэ шүү дээ. Бид бол 410 мянган өрхийн асуудал чинь 20 дахин их байхгүй юу? Аа, нэг өдрийн шинжилгээг аваад бид нэр ингээд хаахад дөрв зүг нь хаахад бид нэр 15-аас 20 мянган шинжилгээг нэг өдөр авчих баг бидэрт боломж хот ингээд ийм хүчин чадал одоо ийм төвшин бол байна. Аа, гэхдээ ич 400 мянган гэрийн явахаар 20 өдрийн асуудал яг дархан шиг 20 байхгүй юу 20 орж байна. Тэгээд тэр чинь ингээд бүтээр ингээд бүслээд хаахад бүх одоо сувг одоо замыг хааж болж шít нэг аймаг яг бол тэгээд хот ихшил дүүргээр нь хаана гэх юм бол чийл сувгийн хайхын дүүрэг 325 мянган үнийг асуудал ярилдсан шít нэг дүүрэг нь 2 3 хорон нийлээд дархны төвшөнд очих байхгүй юу наацхан. А тэгсэн мөртлөө засаг захиргааны төсөөлөхийн бүтцийн хувьд хот чинь бүгд төвлөрсөн. Одоо Баянзүрх дүүргийн захын хорооны иргэн сонгоны айхын дүүргийн нөгөө захад очиж ажил хийдэг тийм бол одоо бүтэн тийм бүтэц байхгүй хот гэдэг юм чинь. Тэгэхээр дугаар хороо хороогоор салгаж ингэж авч үзэх ямарч боломжгүй юм бүтэц учраас Улаанбаатар Монгол улсын нийслэл хотчууд энэ 1.56 сая хүнтэй ийм хотын асуудал яригдах учраас тэр бүх үйл хөдлөлийг тэг зөксөн энэ төр гэдэг бол асар том хохирлттай бөгөөд яг бод тэмдэлдээ хэрэгжих юм бол ийм учраас ийм зүрээ гараад энэ аймаг хотын хувьд бол дагаар утгатал нөгөө 20 хоног нь 20 хоногийн тест бид нар хамгийн гол нь 20 мянган одоо дархны хэмжээний шинжилгээг нэг өдөр авъя гэхэд л бид 20 хоног шүү дээ 20 хоног байхгүй. Тэгэхээр эн чинь тэгээ цаагаараа бид 20 хоног ийм бүх иргэдэг шинжилгээ аваад нэг 10 хүн илрүүлэх гэдэг нь эдийн засаг агуулгаараа бол хохирлттай байхгүй цаа дагуулгаараа бид нар 400 гаруй өрхөөс авч жишээ авч ийж тэндээс нэг 10 хүнийг илрүүлэн гэдэг чинь эдийн засгийн агуулгаараа маш хохирлттай. Ийм учраас нөгөө аварын болон дам хавдагчдыг бид нээр одоо шил энэ 400 хавдагчдыг авч барьж байгаа шинжилгээр 400-аас бид нэг 40-оор нь 50-аар нь илүүлж гаргаж ирж байгаа нөхцөл байдал нь илүү оновчлттай болоод байгаа юм. Гэж одоо эрүүл мэндийн байгууллага болон бусад мэрэгжлийн салбаруудын өгсөн зөвлөмжийн давуу хот энэ үйл ажиллагаа зохион байгуулж байгаа. Бидний ярилцах хугацаа өндөрлөж байна. Тэгээ ярилцсан төгсөл танд магадгүй үзэгчдэд хандаж хэлэх зүйл байна уу? Хөрөлт болсон зүйл гэх юм уу тийм. За одоо яг энэ нөхцөл байдал иргэд маань яаж бие авч явах вэ гэдгээ бүгд баг мэдж байгаа. Бүх сувх мэдээлэл хэрэгслэр ухуулах сурчилгааны ажлуудыг зохион байгууллаа. Үнэхээр одоо боломжгүй тохиолдолд мэдээж иргэд маань гарч одоо энэ үйл амьдралд оролцохоос арахгүй тохиолдолд гарч ийн. Тэрийг одоо хотвол ойлгож бид бол адилхан нэг одоо нөхцөл байдалд амьдарч байгаа иргэдийнхүүд биеийнхээ нөхцөл байдлыг ойлгож байгаа. Тэгэхээр бид бол яг ихээр аль болохоор эдийн засгач иргэдийнхээ аж ахуйгч дээр нь өвчнүүдийн нөхцөл байдлыг харгалзаж боломжоор одоо хамгийн зохистой шийдлүүдээ гаргаж явна. Тэр болгоныгоо бид аль болохоор үржилж иргэдтэй мэдээлнэ. Тэгээд энэ бидний мэдээлж байгаа мэдээллийн дагуу та хэд маа та бүхэн маань одоо өөрсдийнхөө эрүүл мэндийг хамгаалж бидэнтэй айлгаар хамтарч ажиллаарай гэж ингэж хэлье. За хэн нэг нь өвдчлөө гэдэг нь бол тэр хүний огт буруу бол биш. Энэ чинь амьсгалын замаар дамждаг ханиаттай айлхан өвчин. Тэгэхээр хэн нэг нь туснаараа одоо тэр хүн одоо муу сайн хинтэл хийчихээгүй харин тэр хүн өөрийнхөө эрүүл мэндийг дархлаагаа өндөр дэмжээд тэгээд холбогдох байгууллагууд нь мэдээлээд тэгээд бусдаасаа тусгаарлаад ингээл яг авах хэвээр арга хэмжээгээр л аваад явах хэвээр юм. Тэгэхээр хин нэг нь туссан гэдэг нэг нэг буруудах шаардлага байхгүй. Ийм юм шүү. Тэгэхээр аль болох хэдүүл ингээд хамтын ажиллагаа улам нэгтрүүлээ. Магадгүй бидний зарим өгж байгаа мэдээлэл тавханд ойлгомжгүй байх юм бол
хамаагүй одоо жишээл бидний шуурхай утас руу утастаад асууж лавлцгааж болно. Айл болохоор бид энэ мэдээллүүдийгээ та бүхэнд заавал зочин мэдээ болохоор гарах биш. Өдөр тутмаараа ингээд уулзаж ярилцаад онлайн байдлаар хэсэг уулзаад асуудлуудаа хэдүүлээ нээлттэй ярилцаад ийм хэлбэрлээ бол хот орж байгаа. Тэгэхээр иргэд маань ч гэсэн энийг одоо нээлттэй бидэртэй байж асуудлуудаа ярьж байгаарэ. Мэдээж яг вирусын тархалтыг хомигч гэдэг юм аа вирус маань өөрөө бас үгүй болох гэдэг ч юм уу яг энэ бүх асуудлууд бол цаг хугацааны л асуудал шүү дээ тийм ээ. Тэгээ гол нь яг нөгөө энэ нэг цаг хугацаа гэдэг үгээр дага хариуцлага гэдэг үг хамт явж байгаа. Тийм учраас бас нөгөө сайхан цагийн төлөө бүгдээрээ хариуцлагатай байх юм бол магадгүй тэр цаг хугацааг илүү наашин татах бас боломж болцоо. Энэ бол иргэн бүрийн бас ухамсар хариуцлага таатал гэж ойлгоод байгаа шүү дээ тийм ээ. Хатын иргэд бол мундаг байгаа. Сайн байгаа. Олонх иргэд нас бид одоо энэ гаргаж байгаа дөрөн журмаа мөрдөж байгаа. Тийм шүү. Гэж хатынхаа иргэдэг бас магтмаар байна. За хашиг баярлалаа танд их ажиллаж байгаагаар бидэнд цаг зав гаргасан бас үсээд байгаа нөхцөл байдлаа холбоотой мэдээлэл өгсөнд ажлын амжилт хүсье танд. Баярлалаа. Үзэгч танд хүнийг хэлээ зочны ярилцсан цаг үрлээ. Анхаарал хандуулсан хамт байсанд баярлалаа. Тэгэхээр бидээс зочны ярилцсан цаг үрлээ гэж байна. Анхаарал хандуулсан хамт Баярлалаа. Өөрөөр хэлбэл системээ манай хэрэгтэй. Тэр үүсгэж хөтлөөр зочны цагаар төгөлжилж байна. Сошиал найз чинь эмч биш гэдгийг сана. Эмчилгээний аргыг интернетээс сонгох нь онлайн дэлгүүрээс хувцас худалдаж авахаас өөр зүйл юм. Халуун буух төдийд бүү тайвшир. Эмчийн бичиж өгсөн имийг зааврын дагуу хоног хугацаанд нь өгч дуусгахгүй бол өвчин дутуу идэх шалтгаан болдог. Та харьяа төрөөгүй өвдөөгүй байгаач вирус тээгч байж болно. Улмаар хүүхдэд үнсэх, эрхлүүлэх, тэдэндээ тавлах төдийд вирусээ халдах эрсдэлтэй. Аливаа мэдээлэл хиний тухай гэдэг нь ойлгомжгүй. Хаана болсон нь тодорхойгүй. Учир шалтгааны хувьд логик дараалдаггүй бол олон нийтийн сүлжээнд түгээхгүй байхыг хүсье. Шинэ коронавирусын талаар буруу мэдээлэл түгээх нь таны болоод бусдын сэтгэлийг зовоож дархлааг сулруулна. Ханиалгач найтайхтай ам хамраа таглан хэргэлсэн цаасаа хогийн самд хаяж амны хаалтаа тогтмол хэрэглэхийг зөвлөж байна. Унтаж явах үед дархлааны систем идэвхтэй учраас 22 цаг гэхэд хүүхдүүдээ унтуулж амраах ёстойг анхааруулъя. Амьсгалын замын өвчлөл их байгаа энэ үед өндөр халуурах, ханиалгах, бөөлжих зэрэг шинж тэмдэг илэрвэл та эмнэлэгт хандаарай. Өвчнөөр шалтгаглаж үнийн хөөрөгдөл үүсгэхгүй байхыг бизнесийн байгууллагуудад уриалж байна. Худал мэдээлэл тараасан иргэнийг 2 сая төгрөгөөр торгох зөрчлийн хуулийн зохицуулалт байдаг. Шаардлагагүй тохиолдолд